гэдэг сан. Өсөж өгөхгүй тул би хож идэг байсан. Дахин гэр бүлтэй болов тэднийхээ би баганд болж миний амьдрах газар бол бөөрөнхий тагна доор барагдшгүй давамцшгүй даваанууд гэж байх. Баяж бай, ядаж бай, аваач надад сайхан. Бурхан бидэнд бэлэглээд буцааж авдаг нь амьд чам. Үүнээс цааш өнгөрсөн хугацаа бүхэн амьд там. Мэдээж амьдрал сайхан болоосой гэж итгэн. Аз жаргал хайр энэх бидний амьдралын нэгхэн сайхан зүйлс байдаг гэж би олон анзаарсан. Гэтэл би хэцүү бүхнийг туулна ганцаараа. Ор гэж хэлэхэд хэцүү картонон гудастай олон жилийг туулахдаа ганц ээжний хувцастай од мөчдийг ганцаар толон зүрхэндээ шарахтаж орой болохыг хүлээн ээжигээ зүүдэндээ харах гэж зовлон хэмээн шахаанд орсон булын түзэг налаа зогсон салаад одсон ээжигээ салсан өлсөх хүүгийн халаас хосон сайхан амьдарна гэсэн сэтгэлдээ маш бадамцаатай. Хүү минь ямар яваа бол гэж тэнгэрээс намайг хардаг бахтай ээж нь миний гараас хөдөлж хороо гэрэл түлж байсан. Энэ бүхэн зүйл болж хувирахад дараа надад уйлж байсан. Таны талаар дурсамжийг өөртэйгөө би яаж ихлээ талын цэцгээс дүүж аваад булшин дээр чинь тавьж билээ. Ээжээ, таньгүйгээр би яаж энэ хорвоо туулах юм бэ? Амиа хорловол магадгүй таныг олоод дуусах юм байна гэсэн бодол миний тархинд орж ирдэг байсан. Аз жаргал байж магадгүй хэмээн боломжийг хайсан. Харанхуй нүхнээс тагаад түлхэж хайрцгаа бариад гарахдаа эхийн гараас хөтлөх жаргалтай хүүхдийн царайг харахдаа асар их зовлонгоо би бүхнээс нуугаад тэрчиж байсан. Ирээдүйд сайхан амьдрах хэмээн шүдээ зуугаад тэсэж байсан. Мөнгө олох гэж хулгай хийж зарим хүнийг хуурч эхэлнэ. Эцгийн талаар бодох тусам үзэн ядалт хуурч эхэлнэ. Амьдрал төрөхийн төлөө хадсан талахыг хүсдэг. Аавтайгаа би уулзвал түүнийг алахыг хүсдэг. Хэцүү мөчид орхисны бодол ээжид хоёрт хайр хүн биш үү? Бидний хайр халаалгасан аав минь тэгэхээр сайн хүн гэж юу? Барагдшгүй давагдшгүй даваанууд гэж байх юм. Баяж бай, ядаж бай, аав ээжтэй байх сайхан. Бурхан бидэнд бэлэглээд буцааж авдаг нь амьд чам. Үүнээс цааш өнгөрсөн хугацаа бүхэн амьд там. Мэдээж амьдрал сайхан болоосой гэж итгэнэ. Аз жаргал хайр энэрэл бидний амьдралын нэгхэн сайхан зүйлс байдаг гэж би олон анзаарсан. Гэтэл би хэцүү бүхнийг туулна ганцаараа. Зовлонт мөчөө туулсан одоо 21 настай билээ. Алгаж идэж явах гэсэн батаа чимээр алхаад ирлээ байдлын ажил хийж цалингаараа гэр авсан. Өчнөө салаад гарна гэсэн мөрөөдлийнхөө чиг явсан. Шилдэг ажил чинь болж бэлэг ганц болов. Баяр хүргэж өнөөдөр часан гэж хэлэв хамт олон. Хань ижилтэй болоогүй тул татгалзах тул алах. Хонгол сууж хамт олноороо ганцхан тойрож малах. Шөнө болж гэрлүүгээ халамцуухан харих зур сүсэн таних ах хүн байх гадаа амьд согтуудаа би юм бодлохгүй очиод буухалав. Надад тэр хэлж өгөөд би нэмээ зур татав. Амьдралынх нь талаар асуудал гэр бүлгүй гэлээ. Иймэрхүү тэнэг хүмүүст их дургүй билээ. Уухын төлөө амьдарч чадах хэмээн би хэлэв. Бодод сууснаа тэр хүн яриагаа шинээр эхэлэв. Түүний эхнэр нь манай ээж нэртэй адил байсан. Хүүгээ ганц гараагүй гэхэд нэлээд аймар гайхсан. Түүний хувцас нь уранхай, миний хаан туранхай. Идэвчээ тэр үзүүлэхэд манай ээжийн зураг байв. Бодож байсан зорилгын минь сүүлийн даваа таарав. Уун хүрч гэр лүүгээ орж хутга аваад гарав. Зовлонгоо бодох тусам тархин дараатан бүсэн. Уурандаа би хүүгээ давыгаа араас нь дүрсэн. Намайг яагаад ингэв хэмээн эргэж хараад хэлэв. Та бол ээж бид хоёрыг хайсан жинхэнэ аав минь билүү? Миний хүү. Ээж чинь би давхар байхдаа машин барьж байгаа түүнд арчсан юм. Би түүнд хайртай болохоор өмнөөс нь шорон суугаад гарч ирсэн юм. Намайг уучлаарай. Чамайг хэлж Юу болж аав минь нүдээ та нээлээ. Бүхэн сайхан болоо. Над руу гарч нээлээ. Мулгуу сэтгэж муухан хүн буруу хүнтэй дайсан штэ. Миний аав гэдэг хүн бол жинхэнэ эр хүн байсан байж тээ. Ally has been slain. An enemy has been slain. You have been slain. Launch attack! Double kill. An enemy has been slain. The flame burns again. Бадрын чи юу хийж байгаа гэртээ арайчтэй айгу бардам залуу байсан гэхдээ арайчтэй ганц эмэгтэйгээс болж зүрхээ бааж байна. Би лав түүнээс хайрыг биш зөвхөн өө харж байна. Чи өөрөө мэдэж гин үү унсан гэдгээ тэр өдрөөс хойш ядам хурдан хүмүүс биднийг харсан тэр өдрөөс хойш сайхан зүйлийн чадвар чи шалгуур өнгөрлөө. Залуу нас чинь энэ үе чинь сандал дээр мөхөрлөө. Чамд хэзээ ч ирэхгүй хүнийг юуг нь хүлээж хардیں۔ Хайр гэж байдгүй тэр чинь хүүхэлдэй дээр гардیں۔ Яв яхаа Монгол дүнсгэл чи Монгол биш үү хорогдсон чи Сонсож бас сонссон биш өө байхад миний сэтгэл дотроогүй байхад. Тэмдэг бол толгойгүй байхад. Учир чамд. Ээж гэдэг амьд бурхан тань чинь хинэж гэж байхад тэргүй лавсан нүдний тань чинь. Чамайг хүлээж сууна бид барих цаанаас. Өөр зүрх хөглөж явна баруун гараас. Бүтэд мартал явах бид нар зүүн гараас. Үлдээч гэж гуйж татан зүүн гараас. Чамайг хүлээж сууна бид нар барих цаанаас. Өөр зүрх хөглөж явна баруун гараас. Бүгдийг мартаж явах гэхээр зүүн гараас. Үлдээч гэж гуйж татан зүүн гараас. Үйтэнгээ хайчих дуу суугаад яхан ирэх зүйл. Хайртай хүнээ мартна гэдэг дуугаад яг бэрх зүйл. Угаасаа чи чадахгүй үчин чи эмэгтэй. Хайртай тийм биш түүнээ тантай нучин чиг шиг тэнэгтэй. Байха бол толгойноосоо наад болоо устдаг. Хүний нэмээ чиний сэтгэл нар болоо тусдаг. Чиний сэтгэлд өөр хийж чинь тэр чинь байгаа. Түүнд хайртай гэдэг үг зөвхөн чи байгаа. Чамайг татдаг түүний хараа ус үлдээл гараа. Үлдээл дараа үлдээл шүнэн тухгүй үүний дотор хэдэн хүнтэй таньж байсан. Таны гэдэг дэлгээр цэцэг хүнтэй таньж байсан. Дараа лагаар зүрх түлээ очоод шунаасаа гэж би чамд хэлжсэн. Бодош болсон чулаасаа чи үнэхээр хайртай энэ чиний хүмүүс Зүрх чинь байна хэн явж ийн гэж гайхаад төлбөө тэнийг хүргэн зүрх чинь байна. Чамайг хүлээж сууна бид нар барих цаанаас. Өөр зүрх хөглөж явна баруун гараас. Бүгдийг мартаж явах бид нар зүрх гараас. Үлдээч гэж гуйж татан зүүн гараас. Чамайг хүлээж сууна гэхээр барих цаанаас. Өөр зүрх хөглөж явна баруун гараас. Бүгдийг мартаж явах гэхээр зүрх гараас. Үлдээч гэж гуйж татан зүүн гараас. Түүнийг гэж сэтгэл хүлээ сандал дээрээс битгий бос. Чи дуугаа ба хамаа зүрхнийхээ үгийг битгий сонс. Наа чин чамхоос илүү тодорхоос ичээгүй. Чамайг тэрний өмнөөс нь бодохоос ичээгүй. Хайртай байсан дахиж тантай байцахгүй. Харин ингээд бууж өгөх юм бол дахиж чидээ чадахгүй. Бууж өгөх юм байхгүй тэр охин сонголтоо хийсэн. Үгээрээ биш чи үгээрээ чамайг болтолтоо хийсэн. Өмсөөс нь та бол дотроодоос нь гэж хэлсэн дээр би битгий болно зүрх чинь дорхдоо дасна гэж хэлсэн дээ. За битгий тэнэгтээрээ одоо би буруутай юу? Босож чи ядаж дуртай гэж бодсон минь буруутай юу? Мартыг мартчих бол түүнийг мартаж чадсан. Мартаж чадахгүй байж битгий өөртөө бардаж чадсан. Йоо ямар гүхэн ордон төрсөн биш тэ бадан бай. Өөртөө итгэлтэй бай. Бидний зам чи танд бай. Дахиад эсвэл та сонголтоо хийгээрэй. Дараа дараа сонголтоо дотроо бололтой шийдээрэй. За дахиад эсвэл та одоо сонголтоо хийгээрэй. За дараа дараа сонголтоо дотроо бололтой шийдээрэй. За. Unstoppable! The inferno rages evermore. The enemy has slain the turtle. Your team destroyed a turret. Monster kill! Та хөгжим гэдэг төрөлхтөө амьдрал хэсэг гэдэг хоёр шуурга төрөлхөө гудамжиндаа сайран гартаа төмөр төмөр төрөлхтөө ярилцаж үзсэнгүй мэн чи ганцын нэг төрөлхтөө айлчилж ирсэн ахыг ааваа гэж андуурахта ганцаардсан таван ганц зэрэгсэн хатуурахта нарийн гудам бүдүүн гам ба талаа гэж гадуулахта дэлхийн нүдмэс гашуун байдаг үнийг үзэх дуудлаа ахыг өдөр цаг нэмэр самаа ураг шааг хамгийн дэргэд цаг маяг чинь дээр шааг ирсэн хүнээ дүүг тэд нар намайг үнсэн тааг бамбархашаа минь завсар бүрээ утаа баагна Хүнсгэл аймаг тариалан миний гүнд энэ чи авирлан буруу замаар будаа тээвэл хутал тусан хавирган хайрлан охин бурхны тийм л намайг авирсан хутал тусаж балан байсан сэтгэл санаа тавирсан. Turret has been destroyed. Тан чинь гудамд хулиган байсан. Гэхдээ энд би хэзээ ч хулгай хийсэнгүй. Shut down. An enemy Амьдралаас уйдах цагт харагдан онгорхой цагт Эхнэр хүүхдээ хаяад бааранд орон 4 цагт архиндаа тархиа мэдвч амьдрал тэр сайхан гэж юу Эхлээд өөрийгөө хайрлаж сур битгий буруугаа үтсэн чи чанар чи гэрэлтэн амьдралын зүрх сэрэлтэн ширээ гэрэлтэн гэж зуугаагүй гэж хэлэлтэй. Чамайг чүлэг тэрэлтэй би найз охиноо тэрэлтэй. Болгосон бол дахиж залуу хосуул битгий хэрэлдээ. Намайг үг хэлэхэд битгий хөхөр хөгжим бол миний нөхөр. 10 настай охин итгэл хүчин дүүсэн дэндүү бохир. Хөл дөрвөн метр гэхээр инээд хүрнэ хэхэ. За тэгэхээр та нараас би долооникийг дахин нэхэ. Оршуулга нь 2 сантийн зайтай Улаанбаатар тайртай. Охидууд нь дуудагдан хуудалсан дээр буудал тайртай. Зогтуухан аятайхан явахгүй машины суудал тайртай. Би хэлсэн 76 гэр доллар гэр орондоо хайртай амаа. Элбэгдорж ахаа. Our turret Таны is under ирээдүй attack. хойч чинь интернет тоглоомоор бойж чинь. Би бол мөрөөдлөөр амьдрах дуртай залуу. Өвсгөл бүсэд цадыг амьдрахаар хөөж байна. Удахгүй даруй зам хийдэж дуу чангаршгүй шин тавин нүд тавин тонгорох нэг гүн олон хип хоп gang нь авто тийм. Ол. Шүү. You have slain an enemy. Our turret has been destroyed. Forged in hellfire. Хэн ч үгүй хажуудаа байсан үе саяхан ярин үргүй байхад найзын минь чанар танигдана. Зөөлөн зам буйлан мөрөөдөн дүүмэн хамт үйлэн замаасаа буцах хэрэг надад миний сүхэдлээ дуулна. Хэн ч үгүй хажуудаа байсан үе саяхан ярин үргүй байхад найзын минь чанар танигдана. Зөөлөн зам буйлан мөрөөдөн дүүмэн хамт үйлэн замаасаа буцах хэрэг надад тиймээ сүхэдлээ дуулна. Замаа Саваагүйнаас тэр пуужин бараагүй сахаг уужин саяхан санагдах гудамжиндаа сууж ин хэцүү юм хорвоо амьдралын амтан шорвоог хэрэлдэх юм бурхан тэнгэр эхийн урдаас саван захирлын бүсийг долоон хам замынхаа толгоолоос сагсан ургахан будаа тээсэн модон авсан торгоон үлийн үүрэг гэж байдаг юм бол намайг эндээс аваад яв. Хэзээ ядаж байгаа тэр миний нүрийг хараад ав. Шүнжин би бодож байсан түнжихгүй бүтэн ор хундагны амтар дээрх амьдралын бараан хор заримдаа би энэ миний уян дуу энэ миний хамгийн сайн дуу гэж хэлэхэд харамсаагүй муу санаа харагдаагүй тэглээгээ шархлаагүй амьгүй хоосон хүрээ хороор би чинь дарагдаа юу. Хэн ч үгүй хажуудаа байсан үе саяхан янж үгүй байхад найзын минь чанар танигдана. Зөөлөн зам буйлан мөрөөдөн дүүмэн хамт үйлэн замаасаа буцах хэрэг хаалга тэмээ сүхэдлээ дуулна. Хэн ч үгүй хажуудаа байсан үе саяхан янж үгүй байхад найзын минь чанар танигдана. Зөөлөн зам буйлан мөрөөдөн дүүмэн хамт үйлэн замаасаа буцах хэрэг хаалга тэмээ сүхэдлээ дуулна. Халуун хорвоо намайг ялгаж үлдээхгүй зүг шалгана. Хамгийн хайран мансууруулах зүйлүүдээ би гаргана. Хүн чамаа үлдээ шиг хүүхэд болсон жаргасан хайртай хүнээ амтан харагдаж гаргасан мэрэгсэн бүр дахин сүхэд байна зүйлээ бараан хажуудаа дагуулж яваа сүлрээ нараа бахын булын толгой түнчүүд баруун солгой яргална сардаа гурван хамаа би цагдаатай энэ асуудал сонин биш өөр би баталгаатай нас явсан ухаан сууна гар байрын санаа нууна нэг нэг алдаж байгаа бид дараа хүнээ байна. Өдрөөсөө өдөр дамж чи болсон новшийн нийгэм гудамын залуугийн нууранд нь давхардсан ийгэм. Тэд надаас илүү зүйлэн ганцхан пизда идэх өдөр бурханд итгэдэг бол аваа гэсэн ээж шидэн алдаж бас онож явсан миний сар гудам хүйтэн чир мэдгүй зүйл хийгээд тэр лүү алхан дараа нь юудэн. Хэн ч үгүй хажуудаа байсан үе саяхан ярин үгүй байхад найзын минь чанар танигдана. Зөөлөн зам буйлан мөрөөдөн дүүмэн хамт үйлэн замаасаа буцах хэрэг хаалга тэмээ сүхэдлээ дуулна. Хэн ч үгүй хажуудаа байсан үе саяхан янж үгүй байхад найзын минь чанар танигдана. Зөөлөн зам буйлан мөрөөдөн дүүмэн хамт үйлэн замаасаа буцах хэрэг хаалга тэмээ сүхэдлээ дуулна. Your team destroyed a turret. An enemy has been slain. An ally has been. You have slain an enemy. Perm damage. Solo kill. Annihilation awaits. You have been slain. Resurrect you once. Чадах юм бол худал шүвэг болоор өмнө бүгдээрээ. Үхсэн ч гэсэн аюултай шүү чадгаараа сайн хүлээрэй. Өөрсдийн үнэт зүйлээ хамгаалан өрөмөлөөрэй. Хүлгүй нийгмийн хүлгээн бишээ өөрийн нь хүрээрэй. Ахаан тус талсан өөрийн уран бүтээл. Бүхэн зүйлээр гэж боддог бол одоо хэдэн шүтэнэ. Бидэнтэйгээ би урлаг гэж бүтээнэ. Хүртэг ёстой гол хүртээ бид олон юмсыг сүдэгнэ. Амьдрал гэдэг кананаас шалим шиг л хатуу. Адаг сүлтэнд хөтлөлцөөд оргилөлтөө мацуу. Өчигдөр шөнө орж ирсэн үгээ хэлэхээ сацуу. Үхэл амьдрал хоёр миний хин настай чицүү. Өнөөдрөөс хойш гэгэрсэн би өмнөх нүглээ тэвчээ. Галласхад дутарна гэ би хорон өдөр сэвчээ. Ээж амаас сонсголтой тооцол хараал ичээ. Өрнө болон чад харамгоо гэж юм чи. Намайг яах гэж assassin. Би бол assassin. Би бол assassin. Би бол assassin. Намайг яах гэж assassin. Launch. Бидний дугаараар эхнэр хүүхдийн тухайгаа чийлэхүү биелэхүү хамаагүй түмэн дэлхийг өөрийн болохоо. Хөөй араа хар гэж би хэлсэн шүү. Утсан зогсож байсан араас би хэлсэн шүү. Асуудал баримтгүй шүү. Миний нүд хэлсэн шүү. Тодорхой бүгд асуудлыг би зэгцсэн шүү. Газар халуудаггүй ганц хүн айлуудаггүй цэнрэгээ хүсэн болохоор 3 хоног холоос долоодоггүй. Ингэж ч болдоггүй тэгэж ч болдоггүй тиймээс хүссэн зүйлээ хамаагүй тэр мөхөөс өөр зүйлээ олж хийхээс. Миний бичсэн таван цагт чиний түүхээс ах нар минь итгэж байгаа хүндлэл хүртсэн түүхээс ингэж амьдарч байхаар гадаадын гадаад руу нүүхээс мөнгө л байвал хуурайгаа гол гэдэг шүүхээс..